За ерөнхий боловсролын сургуулийн сурах бичгүүдийн цахим хувилбарыг нээлттэй болгож байгаа энэ ажлын талаарх за ажлын явцас ямар байгаа талаарх мэдээлэл хүрэхээр боловсрол сайн шинжилгээ ухааны яамны ахлах мэрэгжилтэнтэй ярилцахаар бид бэлэн боллоо. Зочин маань студид ирлээ. Сайхан амарсноо та? Сайхан. Танд өглөөний мэнд төргий. За энэ ерөнхий боловсролын сургуулийн сурах бичгүүдийг бол цахим болгох энэ ажил бол хизээнээс эхэлсэн юм бэ? Одоо ямар явцтай явж байна? Зорилго нь ямар бас зорилго байгаа вэ? За ерөнхий боловсролын сургуульд нийтдээ нэг 140 гаруй сурагч хэрэглэгддэг. Аа. А энэ нэг бага ангийн сурагчиг нэг 34 орчим байгаа. Энийг бол өмнө бол яг хэвлэмэл хэлбэрийн цахим хэлбэрт оруулад одоо нийтд хүргэсэн байсан. А түүнийг өргөжлүүлээд өнгөрсөн оноос өргөжлүүлээд дунд ахлахангийн сургуулийг бас цахим хэлбэрт оруулж байгаа. Энэ ажил бол одоо ингээд бараг дуус шатандаа явж байгаа да. Яг ямар үр дүн төрөх вэ? Зорьсон зорилго нь бас ямар байх вэ? За ер нь сургуулийн ийг ашиглах хүрт хэмжээний нэмэгдүүлэх ийм л зорилготой. Хүрт хэмжээний талаар та бас ярихаар нөө ярагддаг шүү дээ. Одоо худалдаанд гардаг өөр хөвлөлүүд, өөр өөр хөвлөлүүд гэдэг хэрэг яг нэгдсэн одоо нэг сурах хүчийг цахим болсноор бүх хүүхдүүд хүртээмж нь одоо хэд орчим хуваар нэмэгдэх бол за ямар ямар ангийн сурах хүчүүд бас бүгдийг нь үү эсвэл заримыг нь үү гэдэг тал дээр тодорхой мэдээлэл өгөөч. Ер нь бол бүгдийн цахим хэлбэрт шилжүүлж байгаа. Тэгэхээр сурахчгийн хангамжийг бол төрөөс бага ангийн сурахчгийн бол 100% хариуцдаг. Тэгээд сургуулийн намын санд бүгдийг нь хөргээд сургуулийн намын сангаас сурагчид авч хэрэглэж байгаа. А дунд ахлахангийн сурагчдын хувьд бол 40 хүртэл хувийн төрөөс хангадаг. А мөн адил сургуулийн намд намын санд нь хөргөөд сургуулийн намын сангаас сурагчид авч ашиглаж байгаа. Энэ 40 хүртэл хувь бол нийгмийн одоо зорилт төлөкт өөрөөр хэлбэл төрөөс заавал төсөл дэмжих шаардлагатай бүлэгтээ хөргөж байгаа юм сурагч байгаа. А дунд ахлахангийн сурагчдын үлдсэн 60% нь бол зах зээлээ судлаж авах юм зохицуулт үйлчилж байгаа. За яг сургуулийн хангамж таарахан байгаа нэг харгалзаж үзээд бол төрөөсийн сургуулийн хэрэгжүүлэх юм ажил бол бас өмнө хийгдсэн. Аа энүүгээр бол нэг нийт сургуулийн 30 орчим хувь нь бол хангагдчихсан. Аа тэгээд энэ үлдэж байгаа нэг 20 орчим хувь бол яхаргуу зах зээлээ судалж байгаа. Өөрөстэй бодлож явах юм зохицуулттай байгаа. За ихтэй янз бүрийн шалтгаанаас хамаарат сургуулийн хангалт бас 100% хүрч чадахгүй байгаа учраас одоо боломж олгосоотой нөхцөлд ийм компьютер сургуулийг хараад ашиглаад авах юм боломж олгосоо бүрдүүлсэрлэгээр цахим хэлбэр шилжүүлж байгаа. Одоо тэгэхээр энэ ажил ер нь дуусах шатанд орж байна. Одоо яг сурагчид яг тэр үлдэж байгаа 20 30 орчим гэж сайн хэллээ тийм ээ. Энэ хүмүүс бүрэн одоо 100% бас яг сурагчтай болоод бүгдээрээ тэр үлдсэн хүүхдүүд нь цахимаар бас энэ ашиглаад эхлэх боломж нь хизээнээс яг бүрдэх вэ? Эсвэл бүрдээд эхэлчихсэн үү? За энэ нас л нөгөө дид үс юунаас хамаарна л да. Өөрөлдөх юм бол хөдөөний сургуулиуд интернетэд холбогдож байгаа юу? Интернетэд холбогдсон байлаа гэсэн интернет нь бүрэн дүрэн ашиглаж байна уу? Юу ажиллагаатай байна уу гэдгээс хамаарад одоо тэрнийг 100% ашиглаж чадах уу гэдэг нь хамаарна. Аа тэр чинь бас нөгөө нэг юу байж тээ. Одоо интернеттэй хүүхдүүд бол ороод яг хичээлийн хувьд ашиглах уу бас хизээд нь өмнө нь уртаж одоо бэлдсэн байх хэвээр эсвэл шууд хевлээд авчих юм уу гэдэг талаас нь бас зохицуултууд нь ямар байна? За асал юунаас хамаарна л да. Техник танууд хөрөмжийн хангамжаас хамаарна. За энэ цахим хэлбэрт оруулсан зүйлийг гар утснаас ашиглах тийм аппликейшнийг одоо бас ажилд оруулах юм хийгдэж байгаа. Энэ нас удахгүй бэлэн болчихно. А тэгэхээр яг хичээл дээр ашиглах нэхэд бас яг асуудалтай. Тэгээ ягаад түрүү намаа уншихаас илүү тэгээр өөр юмд анхаарал нь хандуулаад. Тэгэхээр аль болохоор одоо гэрте эцэгхийн хараа хяналтанд оршид юм уу гэрийн даалгавраа хийхдээ энэ төр бол ашиглах юм бол илүү үр дүнтэй л гэж бодож байна. Бага нөөц сурагчдаа бол хичээл дээр ашиглаад а гэрте бол номгүй бол цахим интернет толбогдоод энэ цахим сурахчийг бас ашиглах юм боломжийг бүрдүүлэх. Яг хизээнээс бэлэн болно гинэ? Ер нь бол дөрөвчсэн ингээ байрлуулсан байж байгаа. Одоогоор нөгөө энэ жилийн хувьд шинчлэгдсэн юм уу? Өнгөрсөн жил шинчлэгдсэн юм сурахчудаа шинэ хувилбараар нь сольж тавих юм ажил гэж бодсон бол бүгд орчихсан байгаа л да. Яг цахим ийм сурахчуд хүртээмж нэмэгдүүлж гин л да. Тэгээд дид үцтгийг яа харахгүй ярих
одоо шаардлагатай болж байна. Ер нь нийт сургуулиуд хөдөө орон нутгийн за хотын сургуулиуд л ерөөхдөө харьцсан гайгүй байх гэж үзэж байна. Хөдөө орон нутгад ер нь хэдэн хувь нь одоо интернетэд холбогдсон бас яг энэ боломж ашиглаад эхлэх юм судалгаа байдаг бай. Яг интернет холбогдох бол нэг хэрэг байна. А тэр холбогдсон интернетийн ашиглалтын зардал гэж бас нэг асуудал байна. А энэ ашиглалтын зардал бол бас нэлээд өндөр байдаг учраас ашиглалтын зардал нь төлөгдөж үгүй юу гэдгээс хамаарат интернетээ ашиглах боломж бүрдэж ийн үгүй юу гэдэг асуудал гарч ирдэг. Түүнээс бол одоо манай улс орончин шилэн кабелаар бүрэн холбогдчиход байгаа шүү дээ. Яг одоогийн байдлаар тэгвэл холбогдсон ашиглах боломжтой тийм сургуулиуд нь хэдчлэн хувь байна? Нийт сургуулиудынхаа? За яг тэр тодорхой хувийн нь бол би хэлж мэдэхгүй. За одоо яг зүгээр өөр нэг бас үр дүн хүлээж байгаа үр дүнгийнхэн талаар би бас асуух гээд байна л да. Сурах хүүд яг хэдэн оноос эхлээд яг нэг сурах хүүд яадаг байлаа. Одоо нэг өөр өөр хөвлийн газрууд ингээд үйлдвэрлээл өөр өөр сурах хүүд гараад үз. Одоо энэ цахивыг гаргацгаар чи ер нь нэг л сурах хүүхээрээ нэг л цохолч яг яамнаас баталсан ч гэдэг юм уу. Тэр сурах хүүхдийн одоо сурагчдад бүгдэнд нь ийм хүрэх тийм хүртээмж тал дээр бас илүү одоо хүртээмжтэй болж байгаа юм болоо гэж бодоод байгаа байхгүй. Тооныхоо хувьд ер нь бол нэг сурах хүүхэд хэлж байгаа ч уул сарны хэмжээ бүр 2009 оноос эхлээд нэг сурах хүүхэд үүдэг болсон шүү дээ. Тэрнээс өмнө бол яг хувьбар сурах хүүхэд хэлж байсан. Тийм хувьбар сурах хүүхэд ордог байсан шүү дээ. А одоо бол бүгд яг нэг хэлсэн. А бүгд нэг сурах хүүхэд хэлж байгаа. За тэр түрүүн 60% гэж ярьжсэн дундаа ингээд бол 60% нь л хүрдэг байсан. Одоо бол ер нь 100% ингээд нэг сурах хүүхэд нь яг хүрчихэд бэлэн болцсан гэж ойлгож болох уу? За яг тэр олон хүчин зүйлээс хамаарна гэж өөрөө хэллээ шүү дээ. Тэг яг зөв хэрвээ дид бүтцийг бодохгүйгээр явах юм бол тэгэхээр тооцохгүйгээр тэрний хэрэглээ бол одоо зарим тэр компьютер дээрээс уншиж ашиглах чинь бол бас зүгээр юм хэвлэмэл сурвчгийг ашиглахаас арай илүү онцлогтой тийм. Тэгэхээр тусгай танигдах урам шаардж гээ. А бас тэгээ тэрүнийг байнга ингээ хараа ширтэй байх боломж нөхцөл бүрдэхүүгүй юу тийм ээ. Гэх мэтлэнгээр олон хүчин зүйл амарсаа зарим хүмүүсд бол одоо хэвлэмэл сурвчгийг илүү ашиглах нь илүү тохиромжтой байгаа шүү дээ тийм ээ. Эвтэйхэн байж магад тийм. Тэгэхээр өөр хэлбэрээр бас сурагчдын хүртээмжийг сайжруулах ажлууд хийгдэж байгаа болов уу энэ цахимаас өөр хэлбэрээр? За яг хөө ер нь казах хүүхдүүдийн хувьд бас нэг асуудал байдیں۔ Аха. Тэгэхээр багангийн сурагчдын сурагчгийг бол казах хэлээр орчуулдаг. Аа казах эхлэлний сурагчгийг нь бол бас болсон шинж тухааны янаас хариуцаад одоо зохиолгож хэвлүүлдэг юм байга. Аа мөн гадаад улс орнуудад суралцж амьдарч байгаа хүмүүсийн хүүхдүүдэд зориулад Монгол хэл соёлоо суралцахтан зориулсан тийм цахим сурхчгийг зохиож хэвлүүлэх ийм ажил бас одоор хийгдэж байгаа. Аа хараахан гэхдээ яг хэрэглээнд орчихоо байгаа. Зохиогдоод тэр интерактив хэлбэрт нь оруулах тийм юмнууд нь л хийгдэж байгаа. Би бас яг нэг баян улгийн багштай ярилцжсэн. Сурагчийн хувьд л үнэхээр одоо 4-5 жилээр шинжлэгддэггүй. Одоо бас тэр шинжлэгдэх одоо процесс нь их удаан явагддаг. Одоо хэллийн асуудлаас болдог ч юм уу тэр багш тийж ярьжсэн байхгүй. Тэгэхээр яг энэ цахим хэлбрээр бол шинжлэлт бол арай хурдан явах болов. Тийм. Одоо өөрөөр хэлбэл хэвлэмэл хэлбрээр хэвлж байгаа тэр хэвлийн эхийг CD дээр ингээд бишээд автсан байж байгаа. Юу нэр веб боцонд оруулчихж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр юуны e-content CMN гэсэн ийм яваар хаягаар орохоор бол бүх сурхчуд бол энэ дээр тавигдсан байж байгаа. Багш нарын хувьд бол тийм багш нарын хувьд шээ аваад ашиглах боломжтой. За баярлалаа танд. За үзэгчдээ тэгэхээр бид нэр ерхий бол өсвөлийн сургуулийг сургуулийн сурхчуудыг цахим болгож байгаа энэ тухайн мэдээллийг бас ажлын явц нь ямар байгаа за ямар ямар ажлууд хийгдсэн талаар тодорхой мэдээллийг хүргэж өнөөдөр зочинтойгоо ярилцлаа.